Лэнд төгч. Оюуныг тэтгэгч Ужирт Йода. Заяг датгаж хан Чингис сүгдэн мургсон Могчон хоёрын сахиусатай Орхон халдун тэнгэрийн удаа Одон ту оргулдо Hazart kuldige amraj sulsan hatton girdin onnon tuldata Allah bohor han argıldın girreldisi Toksın hutluga ta undur han olsun Чингисин мендэлсэ Орвон голдин бичээр нутагта Тэнгэрийн одоор тэмдэг тавьсан Эмөө Чингийн хүүг дарсан чоллоота Орчлонд ганцхан их ханыг угаа Mongolian Songs үндэсний шоу UBS TV-д бэм гараг бүр 20 цаг 30 минутаас